сэргэл хэлээс шашны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэн хүмүүст баярлалаа. Баярын дүр үзэгчдээ манай хөтөлбөр үзэгчдээ хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Хамтаа үзэгч та бүхэн баярлалаа. Тэгэхээр өнгөрсөн Баасан гарагт үндсэн хуулийн цэцэн их судлын хуралдаан болсон. За шүүхийн тухай хууль үндсэн хууль зөрчсөн байна гэд цэц дунд судлын хуралдаанаараа үзээд шүүхийн тухай хууль хэрэгжих боломжгүй болж гацаад байсан. За харин өмнөх ерөнхийлөгчийн гаргасан буюу батлан ерөнхийлөгчийн гаргасан байсан хүсэлтээс Монгол Улсын ерөнхийлөгч хүрсөх татгалцсан. Тэр энэ татгалзал за мөн дээрэс нь үндсэн хуулийн цэцийн дунд судлын хуралдааны дүгнэлтийг улсын хурал хүлээж аваагүй зэрэг эдгээр асуудлыг үндсэн хуулийн цэцийн их судлын хуралдаан өнгөрсөн Баасан гарагт хэлэлцсэн. Ингээд энэ хуралдаанд улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр ажилласан улсын хурлын гишүүн Инх Баяр цэцийн гаргасан шийдвэртэй холбоотой байр сууриа үзэгч та бүхэнтэй энэ өөрөө хуваалцах юмаа. Ингээд цаг цагаар гарч орой студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. За. Тэгэхээр за ер нь бол үзэгчд процессыг ойлгоод байна те. Одоо юу гэдэг шүүхийн тухай хууль яригцаар их хурл дээр батлагдаад гараад ирсэн чинь цэц дээр очиод гаццсан. За ингээд Юу нэл асуудал цаашаа үргэлжлэх боломжгүй их судлын цэцэн их судлын хуралдааны хурлын тавыг хүлээгээд зумжингаа байсан. Сая өнгөрсөн Баасан гарагт бол хурал боллоо. А хурал болдгоороо болсон ерөнхийлөгч Батулгын гаргасан татгалзлыг хүлээж авсан. Өөрөөр хэлбэл шүүхийн тухай хуулиар үндсэн хууль зөрчөөгүй юм байна гэсэн агуулга. А энэ бол их хурлын байр суурь, ерөнхийлөгчийн байр суурь хоёулаа яг нэг байсан. Гэтэл та цэц хууль үндсэн хууль зөрчичлөө шүү дээ. Хууль өөрөө хууль зөрчөө шийдвэр гаргачлаа шүү дээ гэж яриад өчтөр шүлэл байнгын орон дээр танилцуулга хийж илээ л дээ. Яа та ингэж үздэг юм бэ? Тэгээ үндсэн хууль ер нь шүүхийн тухай хууль одоо хилцэгдээд ингээд асуудал яригадаад яг нэг жил болж байна. Тэгээ одоо өнгөрсөн оны үдэд чинь яг шинэ улсын их хурл бүрдсэн. Би ч одоо нөгөө цагаан цаас дөнгөж ороод ирцэн. Тэгэл хамгийн түрүүнд одоо яг нодин жилийн 9 сард би шүүхийн тухай хуулийн ажлын хэсгийг ахлах захирамж гарч ирсэн. Тэгэхээр яг энэ хуультай одоо хувь зээ холбогдоод яг жил болж байна л да. Нөгөө стил үргэлжлэл ярьсаар л байна. Ярьсаар л байна. Тий. Одоо нодин яг өдөрт 12 сард бас тэнтэй игэл телевизэд яг шүүхийн тухай хууль батлагдахын өмнө бас ярьж ирсэн. Тэр үед ярьж ирсэн гол асуудал бол мэдээж нэлээд одоо саад бэрхшээл дундуур гал дундуур бол явж ирсэн. Тухайн үеийн одоо Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга одоо хориг тавьж ирсэн. Энийг одоо хурдан батлуулахгүй тухайд дарцсан намын бүлэг 2 удаа завсарлага авж ирсэн. Ер нь яг ус төрийн хүрээнд бол нэлээд тийм дотроо бол нэг тийм одоо нөгөө дайнд тулаан дотор л явсан. Тэгтээ амжилттай гарсан. За амжилттай гараад гасангууд Баттулга ерөнхийлөгч бол энэ үндсэн хууль зөрчсөн гэдэг үндсэн хуулийн төсөлд 2 сард хүсэлт өгсөн. За хүсэлтийг нь Баттулга ерөнхийлөгчийн нэр дэвшүүлснээр томлогдсон буюу өөрийнх нь цэцэд шургалуулсан тэр гар хөлүүд маш шуурхаа хүлээж авч маргаа үсгэд ердөө сар гаруйхны дотор үндсэн хууль зөрчсөн гэдэг дунд судлын хуралдаанаар шийдвэр гаргалтсан. Ингээдтэй улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч миний байр суурийг сонсоогүй. Хуралд оролцуулах боломжоор хангаагүй. Тайлбар аваагүй. Ерөөсөө Баттулга ерөнхийлөгчийн одоо нөгөө бичиж өгсөний дагуу шууд тэрийг нь үндэслээл үндсэн хууль зөрчсөн гэдэг. Ингээд шүүхийн шинтгэл гаццсан. Тэгээд судлын хуралдаан хийх болохыг мэдээгүй учраас үгүй оролцоогүй. Үгүй. Би жишээлбэл ингээд яг дунд судлын хуралдаан болох үеэр манайх чинь нэг яг хатуу хуулиараа тавьсан шнь 14 хоногийн. Яг тэр үед байхгүй. Улсын хурлын үйл ажиллагаа бүр бүхэлдээ ингээд зогсцсон. Ядж яхад яг тэр үед улсын хурлын бас манай тамгийн газрын маш олон ажилтнууд бас ковид хүртсэн. Танхимаар хуралдах боломж байхгүй. Бие биенээгээ уулзах яг гэрийн хоринд байсан. Яг тэр үед яасан мундаг ажил хэрэгч болцсон хуралдаал. Тэгээ би чинь нөгөө тэр ийм том асуудал дээр бас бэлдэх хэрэгтэй шүү. Би ганцаараа ингээд нэг шүлэг үчиж байгаа юм шиг бичээд өгч тайлбар биш байхгүй. Улсын их хурлаас батсан хуулийн улсын их хурлыг төлөөж тайлбар өгж байгаа учраас бас бэлдэх. Энд чинь баг ажиллах хэрэгтэй байхгүй. Тамгийн газрынхаа хүмүүсийг дайжилж оролцуулах
Тэгээ тийм бололцоо шаардлага байна. Ингээ хатуу хөл өрөөний үеэр чи ингээд энэ бололцоо хөнгөцчихэд байна. Гээд ах шууд ингээд хийгээд л явц. Тэгээ одоо гомдлоод яах вэ? 6 сар ямар ч байсан шүүхэн шинтгэл гацлаа. Тэр хүмүүс одоо бас хөссөн үрдөндөө хөрснөг үйл би хүрээгүй гэж хэлнэ. Яагаад тэгэхээр тухайн үеийн ерөнхийлөгч бол өөртөө хязгааргүй одоо цугларсан энэ шүүх эрх мэдлийн одоо бүх хүмүүсийг өөрөө мэддэг. Хуулийнхаа дээр гарцсан, шүүхийнхаа дээр гарцсан. Ийм одоо дайснаа бол одоо хэнийг ч хөнгөлдөөд шорон руу явуулж чаддаг. Анд нөхөр нь ер нь хулгай үйлдэд тахуул авч ясна газар дээрээ гарцсан одоо гардуулагдсан. Анд нөхрөө болохоор хэргийг хэрэгсэхгүй болгоод цаатагдсан. Ийм л байсан шүү. Тэгэхээр яг ийм одоо эрх мэдлээсээ салахыг хүсээгүй. Тэгэхээр ийм юмтай тулсан. Тэгээд улсын их хурал энэ цэцгийн үндсэн хууль зөрчсөн гэсэн дунд суудлын шийдвэрийг хүлээж аваагүй. Тогтоол гаргасан. За энэ тогтоолыг одоо үндсэн хуулийн цэцэг суудлын хуралдаанаараа хилцэх үүрэгтэй. Яагаад тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 3 цааснаар цэцгийн дунд суудлын хуралдааны дүгнэлтийг улсын их хурал хүлээн зөвшөөрөөгүй бол үндсэн хуулийн цэц дахин хянан үзэж эцсийн шийдвэр гаргана гэдэг ийм одоо заалт байдаг. Энэ бол одоо цагаан дээр хараад үндсэн хуулийн заалт. За ингээ үндсэн хуулийн цэцгийн их суудлыг хуралдахын өмнө Монгол улсын ерөнхийлөгч хөрсөх батлуулга ерөнхийлөгчийн гаргасан үсэлтээс татгалцсан. Өөрөөр хэлбэл улсын их хурлын баталсан шүүхийн реформ зөв зөвтэй байна. Үндсэн хуулийн дагуу байна. Би хэдийгээр Монгол улсын ерөнхийлөгч болсон ч гэсэн би энэ өмнөх ерөнхийлөгчийн алдааг давтаж өөртөө ийм хязгааргүй эрх мэдэл төлөвлөрөх надад сонирхол алгаа. Би улсын их хурлын 2020 оны сонгуульч тэр 21 оны ерөнхийлөгчийн сонгуульч тэр хуу хүн биш хуу засагддаг нийгмийн төлөө байх хэвээр шударгасны төлөө төлөөх тэмцлээ өргөжлүүлнэ гэсэн уриатайгаар оролцсон. Энэ ярьсан хэлсэндээ үнэн ч байна гэдэг асуудлыг тавиад хүсэлтээсээ татгалцсан. Энд их талархалтай хандж байгаа. За тэгээд цэц маань их судлаа хурллаа. За шийдвэр үндсэндээ дөрвөн зүйл дээр гарсан. Нэгдүгээрт Монгол улсын ерөнхийлөгчийн сая хэлсэн хүсэлтээсээ татгалцсан татгалцлыг хүлээж авсгаа гэдэг шийдвэр гарсан. За энэ бол одоо гарцаагүй. Нэгэнт одоо хүсэлт гаргасан өөрөө байлиг гэдэг ах чинь тийм ээ. За хоёрдугаарт нь ерөнхийлөгчийн хүсэлтээр цэцгийн дунд суудлын шийдвэр буюу шүүхийн хууль үндсэн хууль зөрчсөн гэдэг шийдвэрийг дунд суудлынхаа шийдвэрийг цэц их суудлаар өчнө болгосон. Энэ их сайн. Тэгтээ үндсэл нь ерөнхийлөгчийн хүсэлтээр хэрэгжиж байна. А тэгтээ сая би хэллээ үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 3-т юу байна вэ гэхээр цэцгийн их суудлын хуралдаанаар улсын их хурлын шийдвэрийг хянан дахин хянан үзэж эцсийн шийдвэрээ гаргана гэж. Өөрөөр хэлбэл тэр хилцэж шийдвэрээ гарах үндсэл нь бол их хурлын тогтоол байхгүй. Тэгтэл ерөнхийлөгчийн хүсэлтээр гаргаж байгаа. За энэ нэгдэх том зөрчил нь. За хоёр дахь том зөрчил, гурав дахь асуудал нь шүүхийн үл үндсэн үл зөрчөөгөө гэж үзсэн улсын их хурлын тогтоолыг хүчин болгосон. Өөрөөр хэлбэл шүүхийн хоёр дахь залтаар болохоор шүүхийн хувьд үндсэн үл зөрчсөн гэсэн цэцээхэ дунд суудлын шийдвэр хүчин болгосон. Тэгэхээр зөрчөөгөө болчихно гэсэн үг шүү дээ. Зөрчөөгөө гэж үзэж байгаа юм байна гэж ойлгож байгаа байхгүй. Гэтэл гурав дахь залтаараа зөрчөөгөө гэж үзсэн их хурлын тогтоолыг бас хүчин болгосон. Тэгэхээр ер нь шүүхийн хувьд үндсэн үл зөрчсөн гэдэг байгаа юм уу? Зөрчөөгөө гэдэг байгаа юм уу? Энэ ойлгомжгүй юм. Маргаан эцлэгдэг. Ингээ дахиад нээлттэй орчихж байгаа. Их судлын шийдвэр өцсих биш үү? Маргаан цэцлэгдэх үү? Одоо эцсийн шийдвэр. Харин энэ одоо эцсийн шийдвэр гэдэг энэ үндсэн үйлдэл байгаа хэрэг үү? Эцсийн шийдвэр гэх юм. Тэгээд та сая маргаан цэцлэгдэх үү гэдэг. Тэгээд маргаан цэцлэгдэх болохоор энэ эцсийн шийдвэр бас биш болчихж байгаа хэрэг үү? Тэгээд дөрөв дэх заалтаараа юу хэлж яах вэ гэхээр шүүхийн хуулиар дахиад иргэд үндсэн үйлийн цэцэд хандах эрхтэй болохыг дурцгаа гэж шийдэж. Өөрөөр хэлбэл үндсэн үйл зөрчсөн зөрчөөгүүдээр цэц эцсийн шийдвэр гаргаагүй шүү. Дахиад иргэд нойлоос эхлүүлж болно шүү гэдэг ийм одоо ястаа нөгөө би нэг хэлэх үг болтохгүй байхгүй амд. Тэгээ ийм шийдвэр гаргацсан. Тэгээ энд одоо хэдийгээр одоо шүүхийн хуулийн юу шүүхийн хууль үндсэн хууль зөрчсөн цэцгийн дунд суудлын шийдвэр хүчингү болоод үүний дагуу 5 дахь өдрөөс эхлээ шүүхийн хууль маань буцаж хүчин төгөлдөр бол бүтэн амлаад ийм одоо сайн үр дүнтэй боловч үгүй ялвал хуулийн хүрээнд ялмар шүү дээ. Тэгээ дахиад үндсэн хуулийн цэцэд томдлохаар бол дахиад шүүхийн тухай хууль хэрэгжил зогсох уу? Одоо маргааш та одоо үндсэн хуулийн цэцэд дахиад
нөгөө шүүхийн хууль үндсэн хууль зөрчсөн гэдээ хандах юм боломжтой юм шигээр. Өөрөөр хэлбэл энэ асуудал ерөөсөө эцэлэгдээгүй гэдэг ийм шийдвэр гаргачихж байгаа. Тэгээ энэ бол одоо Монгол улсынхаа үндсэн хуулийн хоёр залтыг би шууд зөрчсөн үндсэн хуулийн цэцгэж үзэж байгаа. Та их хурлын байр суурийг хангалттай хамгаалж мэтгэлцэж чадсангүй юу? Цэцгээд ийм шийдвэр гаргасан. Энэ үндсэн хууль болон үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх тухай хууль зааснаар үндсэн хуулийн цэцгийн их суудлаар улсын их хурлын тогтоолын үндслэлийг дахин хянагддаг. Дахин хянана. Дахин хянана гэж юу гэж хэлж байгаа вэ? Би улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчийн хувьд улсын их хурлын 41-р тогтоолыг одоо 1-р цэцэд танилцуулах хэрэгтэй. 2-р энэ үндслэлээ би тайлбарлах хэрэгтэй. Цэцгийн гишүүд болон нөгөө оролцогч талаас надаас асуулт асуух хэрэгтэй. Би нөгөө талтайгаа бас мэтгэлцэх хэрэгтэй. Мэтгэлцэх хэрэгтэй. Тэгээд цэцэн шийдвэр гаргах хэрэгтэй. Ийм процесс ерөөс явагдав. Өөрөөр хэлбэл үндсүүлийн сайн 5-р өдрийн их суудлын хуралдаанаар улсын их хурлын тогтоолыг огт хилцэв. Надаар үг хэлүүлээгүй байхгүй. Шууд шийдвэр гаргах. Тайлбар сонсоогүй. Ерөөсөө ерөнхийлөгчийн үсэлтийг сонсонгуудаал зөвлөлт тасалханд орлоо гэсэн. Гэхдээ би хөөе энэ чи одоо улсын их хурлын тогтоолыг хилцээгүү зөвлөлт тасалханд орж болох юм уу? Чи улсын их хурлын тогтоолоо хилцэх ёстой шүү дээ. Би чин байр суурь илэрхийлэх ёстой шүү дээ гэсэн чинь улсын их хурлын тогтоолыг одоо энэ тустай хилцэнэ. Одоо бол эхлээ ерөнхийлөгчийн үсэлтийг шийдэх яа гэж. Үндсэндээ одоо морьж байгаа юм уу? Нэг одоо морьно их худлаа ярьна хүү. Нүдэн дээр худлаа ярьчихсан чинь үнийг аргалчихж байгаа байхгүй юу? Тэгээд зөвлөлт тасалханда ороод 4 цаг ороод гарч ирэхтэй улсын их хурлын тогтоолыг хилцээгүү энэ нөгөө дахин хянах ажиллагаагаа огт хийгээгүйгээр шууд улсын их хурлын тогтоол хүчингү болгосгоо. Дунд суудлынхаа шийдвэр хүчингү болгосгоо. Гэт өөрөө үндсэн хууль бол процессын хуулиуд зөрчсөн. Тэгэхээр хэдийгээр шүүхийн хууль амилж байгаа ч гэсэн энэ амилуулж байгаа цэцгийн энэ их суудл өөрөө асуудлыг нэгдүгээрт олон хууль үндсэн хуулиуд зөрчиж гарлаа. Гэж явж байгаа. А би бол одоо шүүхийн хууль нэгэнд амилцсан юм чи өссөн үрдөнтэй өрцсөн одоо ингээл нэг заргаж хүн шиг тийм ээ. Хойноос нь чаргуулцалтаал. Ингээд байх надад содод үнэндээ сонирхолтой одоо жишээл хуу хөний үед. Тэгтээ би юунд санаа зовж ингэж зориуд яриад байна вөхөр үндсэн хуулийн цэц маш их энэ жишгчээ өөрөө цаашаа олон юмнээр буруу жишг болоо явчихна. Хоёрдугаарт үндсэн хуулийн цэц үндсэн хуулиа мөрдөхгүй бол Монголд хэн үндсэн хууль мөрдөх юм? Тэгэд хэн мөрдөх юм үндсэн хууль чинь? Оройн дэд шүтэн өөрөө энэ үндсэн хуулиа мөрдөхгүй бол энэ чинь тийм учраас цэц маань одоо энэ цааштай энэ 30 жилийн түүхэнд улсын их хурлын тогтоолыг хилцэхгүйгээр их суудлынхаа шийдвэрийг гаргаж байгаа нь анхны тохиолдол байхгүй бас. Үрдэнд ийм тохиол гарч байгаагүй. Цэцгийн түүхэнд. Тэгэхээр эн чинь одоо ерөөсөө ийм маш их тийм буруу жишг тогтоож байгаа. Хоёрдугаар цэц чинь их суудлын хуралдаанаахаа шийдвэрийг 3-2-аар гаргах хэвээр. Нийтгчүүдийнхээ. Сая 9 гэж. Ердийн олохоор гаргацсан. Буюу 5-4-аар гаргачихж байгаа. Тэгтэл энэ хууль дээр нь байж шээ. Цэцгийн их суудлын хуралдааны шийдвэр цэцгийн нийт шүүдийн 3-2-аар гарна. Гэхдээ энэ тэр хуулиа хүртэл зурчиж байгаа. Ердийн олохоор гаргаж байгаа. Тэгэхээр чи энэ одоо утгаараа бол одоо үндсэн хуулийн цэцгийн дээр хөх тэнгэр байдаг гэж би бол үндсэн хууль байгаа. Дээр чинь үндсэн хууль байгаа шүү. Тэгэж одоо юуж баахгүй хуулийн дээр байж байгаа хаад нэгчийг аяглахгүй гэж байгаа юм. Тэгээ өчигдөр хууль зүйн байнгын ороон дээр бас энэ шийдвэрийг танилцуулсан олон гишүүд одоо бас байр сууриа илэрхийлсэн. Ялангуяа манай хуульч гишүүд, мөнх хөргөл гишүүн, Сокхатар гишүүн, Цогтбаатар гишүүд байр сууриа илэрхийлсэн. Яг энэ байр суурин дээр байлаа. Өөрөөр хэл үндсэн хуулийн цэц нь үндсэн хуулиа өөрөө зөрчиж байгаа чи өөрөө цаашдаа үндсэн хуулийн хямралууд үлхнэ. Энэ дээр дүгнэлт өгөх ёстой. Зүгээр орхиж болохгүй. Шаардлагатай бол хариуцлага ярих ёстой гэдэг асуудлыг хөдсөн. Урд нь үндсэн хуулийн цэц мөн яг ийм асуудал үндсэн хуулиа өөрөө зөрчиж даам гарч исэн үрд үнд нь юу болж исэн гэхээр үндсэн хуулийн цэцийн дарга байсан хүн огцорж исэн. Улс их бол огцорулсан шүү дээ. Үндсэн хуулиа өөрөө зөрчиж байгаа учраас. Тийм учраас энэ мэт одоо цэцийн гишүүдийн улс төрийн томилгоогоор томилогдсон эзнийхээ гар хөль болдог. За хуульч байтугайч мэрэгчлээмүүгүй мэддэхгүй чадваргүй
шаардлага анхаахгүй томилогдсон хүмүүс байгаа шүү. Энэ цэцэн их судлын хуралдаанд оролцсон 9 гишүүний хин хин нь ерхийлэгчийн хүсэлтийг хүлээн авахгүй гэж шийдвэр гаргасан гэдэг та мэдсэн үү? Ерхийлэгч аль ерхийлэгч Батулга уу? Одоо тийм. Одоо сүүлд гаргасан хатгалт хуулийг үндсэн хууль зөрчсөн гэж шийдвэр гаргасан одоо оролцсон нөхдүүд бол би хэлээд шүү. Батулга ерхийлэгч өөрийн цэцэд шуурлуулсан нэр дэвшүүлж оруулсан хүмүүс байхгүй юу? Нанцад орч бол одоо хуульчсан мэрэгшлтэй хүн мэдхгүй хуульч биш шүү дээ. Улс төрийн мэрэгшлтэй гэдэг. Өөрөө их хурлын чуулган дээр хэлж байхдаа би Гов Алтай хамгийн Арцсан намын дараагаар ажиллаж байсан учраас би улс төрийн мэрэгшлтэй хүн гэж байгаа. Өвчлөөр. Төрийн өмчийн одоо хоронд 20 жил явж энэ өмч хөвчлөлийг гардж ийсэн. Өнөөдрийн энэ баян хоосны ялгаа, баялагын твшс хуваарлтыг гардан зохион байгуулсан. Олигарх хүлэглийн гар хөл болсон. Ийм итгээд Батулга гэдэг хүн энэ өмч хөвчлөлийн үр дүнгээр тэр баян гол зочдод тэр талах чихэр тэр махын бэсийг хөвчилж авсан. Тэрийг хөвчилж авахд төрийн өмчийн хооронд энийг хийжсэн хүн бол нанддорч. Тэрийг яаж гэнэ үү? Цэцэж шургуулж одоо хамгаалалт өгч байгаа юм хөлийн. Тэр хүн хөвчилж биш. Тэгээ юу хийж гэнэ? Эзнийхээ даалгаврыг л биелүүл. Эзэндээ л үйлчлэнэ. Хөвд үйлчлэхгүй. Ийм нөхдүүдийг одоо тэгээ яах юм? Үндсэн хуулийн цэцэн гишүүн ухраас одоо энэ хүний чинь одоо тэг хүнсдэлтэй хандах хэрэгтэй гэдэг одоо би ийм одоо шуудхай хэлэхэд ийм хулгайчдын өмнө хүнсдэлтэй хандах юм. Ийм үндсэн хуулийн нулимад шүү дээ өөртөө мөрөөрөө байж байхгүй. Тэгээ шүүхийн шинтгэл гэдэг чинь өөрөө зүгээр нэг хууль шин миний хувь юм чих байхгүй. Энэ Монгол улс чинь цаашдаа шударга шүүхтэй байх үгүй юу? Шударга ёс гэж ер нь байх юм уугүй юм ер нь. Ер нь энийг чинь шийдэж байгаа ийм шинтглүүдийг одоо улд нь зогсоож гацааж эсэргүүцэж тэгээд эзнийхээ гар хөл болж энэ цэцгэдэг энэ сайхан эрхэмсэг оршихгүй. Бид нар бол энэ хуулийн ариун сүм багхгүй хуульчдын хувьд. Ариун сүм бидний одоо хүнсдгэдэг, дээдлдэг, залбирдаг тийм одоо ариун сүм. Ийм ариун сүмд будар итгээд орчоод бударлаа суугаад байгаа байхгүй. Ариун шүтээний нэр бударлаа суугаад байгаа байхгүй. Үндсэн хуулийн цэцгийн гишүүдэд хариуцлага тооцох асуудлыг та их хурл руу оруулж ирж илээ. Жишээлбэл энэ дэр ажлын хэсэг байгуулад өөрөө ахлаад явъя гэдэг чийсэн. Энэ ажлын хэсэг яг юу хийх вэ? Одоо жишээлбэл таны ярьсан шиг ингээд үндсэн хуулийн цэцгийн дарга жишээлбэл өмнө нь огцорж исэн жишээ байна гэж байна. Таны хэлснээр үндсэн хуулийн цэцгийн даргаас амарснаг тааш татчих ах шиг байна те. Энэ шиг огцруулах асуудлыг та нарт оруулж ирэх гэж ойлгох уу? Яг уу чигдэр хууль зүйн байнгын орон дээр би бол нэлээд одоо бич нөгөө цацаа цалгаатай гэдэг шиг одоо шууд л одоо байр суурь хэл би үндсэн хууль энэ нөхцөл зөрчсөн гэдэг дээр би 100% ихтгэл үншилтэйгаа учраас ярьж байгаа. Би 98 юм уу 95% ихтгэл үншилтэй байсан бол бас ингэж ярихгүй. Ийм ихтгэл үншилтэйгээр. Ингэж ярихгүй. Би 1% эргэлцэхгүй байхгүй чи улаан цагаан цагаан энэ дээр битцсэн заалтаа ингэ зөрчсөн. Ибур яг эсэргээр нь зөрчиж байгаа учраас би 100% ихтэлтэй байгаа даа шүү дээ. Тэгээд ихтэй байнгын хорон дээр гişүүд бас олон талаас нэраад жишээлбэл манай цогтоотор гişүүн бол бас их одоо маш туршлагатай улс төрч мэрэгжлийн дипломат ч юм. Одоо маш одоо үндслүүд ярьж байгаа. Инхэр яаж одоо бас энд хэд ийм улс төрчсөн ийм үндсэг бас харагдчихгүй. Хэдийгээр чи нөгөө асуудлаа хууль зүйн талаас нь бодоод ярьж байгаа боловч нөгөө парламентын гишүүн нэгэд улс төрч учраас улс төрж байгаа гэж харагдах мөн үү? Улс төрж байгаа гэж харагдах ийм одоо өнцөг нөхцөл байдал бас байна шүү дээ. Тэгэхээр би бол тэр одоо ухаантай одоо ах нарынхаа үгийг бол хүндэтгэж хүлээж авсан. Тэгээ яг энэ цэцгийн юмнэр бол улсын хурлын гишүүд оролцсон ажлын хэсэг ус дэмий юм байна. Айгүй бол нөгөө өөр таалагдаагүй хүнээ одоо чөлөөлөх гэж юм гэдэг ийм хардлага руу хоосон хардлага руу явчих юм байна. Тэ мэ? Эсвэл өөрийнхөө намын хүнийг тавих гэж чинь гэдэг юм уу? Ийм хардлага бий болоод нөгөө үндсэн тэмцэх гэж байгаа асуудлын маань хүчийг сулруулчих юм байна. Мушигт буруу ойлгочих юм байна гэж бодоод тэгээ ер нь бол улсын хурлын тамгийн газар тэр дотроо эрхцөө дүн шинжилгээний алба шинээр байгуулагдсан. Энэ мэрэгжлийн одоо алба тэгээ дээр нь одоо энэ хөндлөнгийн хитэй сургуулиудын юм хөндлөнгийн юм хараад бас судлаачдаас бүрдүүлээд ерөөс дүгэлт гаргалчих. Тий. Тэднэрээр дүгэлт гаргалчих. Тэгээ тэр дүгэлтийг харин хууль зүйн байнгын орон дээрээ сонсоод
Үнэхээр тэр хүмүүс бас ингээд гарцаагүй цэц өөрөө үндсэн үйл төрчдсэн юм байна аа. Гэдэг энэ асуудал яригд бол би хариуцлагын асуудал одоо ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Би улсын их хурлын тийм үүрэгтэй гэж бодож байгаа. Банк орны дүгнэлтийн их хурл руу оруулаад их хурл цэцэн гишүүдийг хариуцлага тооцох асуудал яригдана гэсэн үг тийм. Хэрвээ тийм дүгнэлт гарвал би ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулаа зөрчиж байгаа болвол түүнийг талсан зогсоодог нөө гэж хэлдэг газар байх хэвээр. Тэр нь улсын их хурлаас өөр хинч биш байхгүй. Нэгдүгээр нь улсын их хурл томилсон. Хоёрдугаар нь улсын их хурл бол ард түмний төлөөллийн дэд байгууллага. Гуравдугаар нь улсын их хурл бол хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж бас араас нь яав юу гэж санаа тавьчих учиртай байгууллага. Дөрөвдүгээр нь энэ бол нэг намын бас тийм юу байгууллага биш. Ялангуяа мэрэгжлийн хувьцан байнгаар бол улс төрчсөнхөөс илүү мэрэгжлийн одоо бас байр суурин дээр байж аль нэг намын одоо талд биш байж ингэж ажиллах ёстой. Манай байнгаараа би тэгж манлайлж чадна гэж үзэж байгаа. Урд нь одоо энэ шүүхийн ерхий зөв шүүхэн сахилгын орооны одоо гишүүдийг сонгож шалруулах ажлын хэсгийг байгуулахад жишээл манай усан нэг манай намын усан их хурлын гишүүн орж ирсэн шүү дээ. Би одоо намын бүлгийн даалгавраар шийдвэрээр одоо би энэ ажлын хэсгийг халахаар орж ирлээ гэдэг. Тэгэд одоо сүхбаатарч гэдэг юм уу би ч гэдэг юм уу гишүүд бол шууд өчлөрэ. Юу яриад байна вэ? Тэ мэ? Юугаа хийгээд намын бүлгийн шийдвэр мэдгээ томроод байна вэ? Гэ бас нэлээ зодоон шахуу юм болсон шүү дээ. Тэгэхээр тэр байр суурин дээр байж би чадна гэж бодож байгаа. Үндсэн хуулийг одоо гол манаач гэж үндсэн хуулийн цэцгийг ярьдаг. Гэтэл их хурл үндсэн хуулийн манаач болох гээд байна уу гэдэг асуулт гарч ирээд байна. Их хурл чи манд тогтоох байгууллага. Их хурл чи мандхалт ёстой шүү дээ. Их хурлын чи үндсэн Их хурлын чи үндсэн чиг бол одоо үндсэн хуулийг амлуулах. Үндсэн хууль хэлбэрлэлд гүмөрдөгдөг байх. Түүний хүрээнд одоо ердийн хууль бол батлагдах ийм одоо үүрэгтэй. Тэгэхээр үндсэн хууль бол одоо үндсэн хууль гэдэг нь ер нь үндсэн хуулийн манаач бол бүгхэн байх хэвээр. Таач би ч ерөөсө 3.2 сая бүгд үндсэн хуулийн мандаг байх хэвээр. Ягаад тэгэхээр тэнд чи бүх хүний эрхүүд байгаа шүү дээ. Үний үндсэн эрх. Таны жишээл үжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрх чинь тэнд байгаа байхгүй. Тийм учраас тэрийг нандинн хамгаалж хүн бүл хүн болгон түүний манаач байх ёстой. Гэтэ тэрийг хэрэгжүүлж байгаа хүмүүсийн орой дээр нь сууж байгаа хүмүүс таалагдахгүй байнгын энэ зөвхөн нэг удаагийн тохиолдол биш. Маш олон тохиолдол дээр ингэж ярьж буруутгадаг тий. Олон кейсийг энд хэлж байна. Тэгэхээр анханасаа энэ цэцэн гişүүдийг томилж байгаа томилгоо буруу жишээр яваад байгаа юм уу? Яг ямар байвал үндсэн хуулийн цэцэн гişүүн өөрөө ус төрчөөс эсвэл бол хин нэг эрх мэдлэлтнээс тусдаа жинхэнэ нэг хуулийн хүрээнд шийдвэр гаргах вэ? Хуулиар цэцэн гишүүнийг нэр дэвшүүлж байгаа, түүнийг томилж байгаа тэр процессыг нээлттэй арчилсан. Тэндээс ер нь нэг дөнгүүр нь гарч ирэх болцоотой хуулиудыг батлах хэрэгтэй. Үүний нэг нь шүүхийн хууль өөрөө байсан. Бид нар шүүхийн хуульд оруулахтаа бас нэг заалтууд оруулсан шүү дээ. Жишээлбэл үндсэн хуулийн цэцэн гишүүний 3-ыг улсын дээд шүүх нэр дэвшүүлдэг. Шүүхийн хуульд энэ дээр холбоотой наривчлан зохицуулт байгаагүй. Хуучин одоо өнгөрсөн 30 жил яаж явж ирсэн бэ гэхээр дээд шүүхийг хэн томилдгүй, ерөнхийлөгч томилдог. Ерөнхийлөгч дээд шүүхэд аливаа тэрийг гаргаадах цэцрүү нэр дэвшүүлдэг. Тэрийг одоо яагаадах гэдэг ер нь тийм нэг улс төрийн чиглэлийн хүмүүс л ерхийлэгчд ойр хүмүүс л цэцрүү шургалж ирсэн. Тийм учраас манай энэ дээрээс эхлээд дархлаа сулраад цэц маань ийм одоо хүлэн зөвшөөрөх байдал гэж багхгүй. Тийм хууль зүнхээс илүү улс төрчсөн шийдвэр гаргаад байгаа чинь тэндээс үүдэлтэй. Тийм учраас шүүхийн хуульд юугаа бичсэн гэхээр цэцэн гишүүнийг нэр дэвшүүлнэ. Тэгвэл үндсэн хуулийн юу улсын дээд шүүхийн нийт гишүүд хуралдаж нэр дэвшүүлнэ. Одоо 25 гишүүн. 25-аа хуралдаж. Тэрнээс ерөнхий шүүгч ингээд тэрийг дэшүүлдэг гэдэг ингэж явуулахгүй ерөнхийлөгчийн үгээр те. Хоёрдугаарт нууцаар санал. Өмнө тийм залт байгаагүй байхгүй. Нууцаар санал хураадгүй байсан учраас нөгөө одоо 25-удаа цугласан ч гэсэн алуу за. Тэмжээрээ. Батыг нэр дэшүүлж ийнэ гэж ерөнхий шүүгчтэнгөт нөгөө хэд нар за энэ ч одоо ерөнхийлөгч юу яаж юм да. Батыг гэсэн байна да. За саналаа за. Ил. Үгүй болно яах вэ? Нөгөө хүний чинь ерөнхийлөгч нь огцруулчихсан шүү дээ те. Тийм айцтай байсан байхгүй. Хараат байдал. Тэгвэл нууцаар санал хураадаг болсон чинь сая таавах анзаарсан. Цэцэн гишүүн нэр дэвшүүлэх 4 удаа
тэндээс олонхын санал авч чадахгүй дүү дахид зарлаад байна шүү. Энэ чинь юу гэхээр шүүх дотор дотоод ажил бий болсон. Тэгээ та дээд шүүхээс хамгийн сүүлд орж ирсэн хүний хараараа одоо Эрдэнэ болгон багш. Хуульчин сургуулийн багш. Өмнө дээд шүүхийн шүүгчд өөрөө нэр дэвшээд 2 удаа унжижсэн юм багхгүй. Дандаа үе үе ерөнхийлөгч нар таалагддаггүй. Ягаад гэж өөрийнх нь үгээр ордог. Тэрнээс хуульчин хувьд бол энэ чинь хуульчин сургуулийн захирал, доктор, профессор, туршлагатай, ноён нуруутай ийм бүлийн төвшөрсөн хуульчдынхаа дунд хүн байгаад байдаг. Ганцхан ерөнхийлөгч юм уу тэр нөгөө эднийх нь үгээр байхгүй байгаад шүү дээ. Тэнгүүт л унгаад байдаг тэр. А тэгсэн чинь нууцаар санал хураадаг болгоцсон чинь хууль дээр шүүхийн хууль дээр бичсэн чинь яг тэр хүн гараад ирчихэж байгаа юм. Тэгэхэр чи энэ шүүхийн хууль чинь цэцгийн гишүүнд тэр орж ирэх хүнийг хүртэл яаж байна вэ? Нөгөө арай цэвэр устэрчдэггүй мэрэгжлийн хүн орж ирэх болцоо гэн гаргаад ирчихсэн. Хамгийн одоо сая сүүлд нь хоёр дахь удаагийнх нь нэр дэвшлээ Гангуатар гэдэг. Бас мөсийн одоо багш доктор, залуу доктор орж ирж байгаа юм байлээ. Тэгэ жишээлбэл энэ хүн нууцаар санал хураадаггүй хувьчнаараа байсан бол энэ шүүхийн шинэ хууль гарахаас өмнөс ийм хүн гарч чадахгүй шүү дээ. Ийм хүмүүс чинь тийм эзний боол болохгүй. Тэ мэ? Чи миний үгээр байшаа үгүй ийм ийм мэрэгжилтэй үнэт зүйлтэй хүмүүс бол үгүй л гэж хэлнэ. Үгүй л гэж хэлнэ. Аа, нууцаар санал хураадаг болоод ийм нээлттэй арчсан нэр дэвшүүлдэг болоод эхлэнгүүд энэ мэт одоо улс төрийн гар хөл болоогүй. Аль нэг нам цүнх барайгүй. Мөнчгөрөөрөө явж байгаа үнэт зүйлтэй. Эрхэмсэг оршуутай хуульчид гарч ирэх юм боломжтой гаргаж байгаа байхгүй. Тийм учраас шүүхийн хууль одоо гараад бас үр дүнгээ өгөөд байгаа байхгүй. Энийг хүмүүс анзаарахгүй байна. Жишээл цэцэн гişүүд ийм хүмүүс үртэл энэ хуулийг чинь үр дүнгээр л одоо нэр дэвших бас гарч ирэх. Нөгөө ариун сүм маань бударчихгүй байх тийм ээ. Ариун наар нь байх боломжтой хүмүүс гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь өөрөө энийг хуулиар хийдэг байхгүй. Хуулиар. Системийг чинь хуулиар янзалдаг гэдэг чинь ерөөсөө энэ ийг л хэлээд байгаа шүү дээ. За. Ярилцах цаг маань энэ төрөйд дуусч байна. Цаг цаг ураж манай студид ирсэн танд баяр та ажлын амжилтсэй. За баярлалаа. За. Үзэгчтэй өнөөдөр үзэгч та бүхэнтэй улсын хурлын гишүүн Инх Баяр хуулцаж ярилцлаа. За өнгөрсөн баасан гарагт хурлцсан үндсэн хуулийн цэцгийн их суудлын хуралдаанаас гарсан дүгнэлтийн хүрээнд би тэнд өнөөдөр үзэгч та бүхэнтэй ярилцлаа. Ингээ хамт байсан танд баярлалаа. Сэргийл төлөөс зашин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаар замж отаа бүрэн төлөвлөж байна. Харин бүрэн үйлчлэл манай хөтөлбөр. Тэр үйлчлэл хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна.